Сайн уу, энэ бичлэгийг үзсэн чамд Ондоо цэг мн сайтаас 50 ГБ датаг бэлэглэе. Сайн уу? Өнгөрсөн хугацаанд Ондоогийн интернетийг хэрэглэдэг хүмүүс 100 мянгад хүрсэн байна. Бид баяртай байгаа учраас бүх шинэ хэрэглэгчдэд 50 ГБ-ыг тэг төгрөгөөр өгөхөөр боллоо. Дугаараа солих шаардлагагүй, дан дата симийг Ондоо цэг мн рүү ороод бүртгүүлээд аваарай. За, сайн шинэлж гин үү? За, сайн. За, энэ нөгөө нэг та нарын надаас нөгөө нэхэд асуугаад байдаг хүн чинь шүү дээ. Маа найз хүн. Өө, тийм эстэй, нөгөө бэр болох охин маань өстэй. Дээшээ наашаа суу. Амар байна. Амар байна уу? Сайхан дээр сайхан шинэлж. Сайхан шинэлж байна уу? Амар байна уу? Аа, за, баярлалаа. Манай эх чинь цааш амтлаа шүү. Аа, гараа хашаад. За, сар шинэ сайхан уу, аав? Би тийхээ дангуу. Ээж нь би сайн уу? Йоо, нэг тавгийн дээр айл тараад ирсэн юм чи. Ахын ажил сайн уу? Ха? Үр миний дүү ажил сайн уу? За, эгч хүүхдүүд сайн уу? Закус гэдэг чи. За, тий. Манай хайр эмч. Зөө зөө. За, тэгээд манайхан юм яриа. Яасан бэ? Яасан? Яач вэ? Хайр дүү чи ормоос өгөөд нь штэ. Танайх чи ер нь яагаад байгаа юм бэ? Над руу бүгд хараад штэ. За, би нэг 0 орчоод ирээ. За, тэг тэг. Ээж. Манай аймхай өгдөг юу? Юу юм мэдэхгүй байна. Нэг аймхай болтой юм байна. Манай тэндийн хань чадахгүй энийг би авах юм. Hi, Мишель байна. А манай бичлэг та бүхэнд маань таалагдаж байвал лайк, шеэр дарж биднийг дэмжээрэй. Мөн YouTube сувагд маань орж бидэнтэй нэгдээрэй. Түр баяртай.